Занскот аймаг Төсвийн дундын иргэний эмнэлгийн анхан шатны шүүхийн ерөнхий шүүх хуралдааныг нээлтээр явуулдаг юм. Өнөөдрийн шүүх хуралдаанаар Цэрэндоров овогтой эрхмийн малын анх алсны эзэмшигч хүмүүн талын тогтоодохгүй иргэний эрхийг хэмээн хэлсэн. Нарийн бичгийн даргаас эрсцийг илтгэх бусад оролцогчид сууж. Нэгдлийн эзэмшлийн төлөөлөгч Ганзүгшав шүүмж нуруу дуудагдсангүй. За. За, итгэмжлэлээр оролцож байна уу? Тэгж байгаа. За, итгэмжлэлээр. Хамгийн ард нь. За, итгэмжил 25 оны 6 сарын 19-ны өдөр авсан юм байна. За, эрхэм Ганжуур гэсэн. За, энд болохоор зэрэг 6 сар 30 тий. За. За, шүүх хуралдааны нийтлэг журмыг танилцуулъя. Шүүх хуралдааны оролцогч шүүхэд хандаж тайлбар мэдүүлэг өгөх үг хэлэхдээ суудлаасаа босно. Шүүх хуралдааны оролцогч гар утасныхаа дууг унтраана. Шүүх хуралдааны оролцогч шүүхийн шийдвэрийг уншин сонсоход байлцана. За, нэхэмжлэгчийн итгэмжлэгдсэн төлөөлөгчийн биеийн байцаалтай танилцъя. Босчих. За. Адуучийн овогт Цэрэндоров Адуучийн овогт Эрхмийн Ганжууржав 1990 оны 3 дугаар сарын 13-ны өдөр төрсөн. За. Оршин суугаа аяг болонгууд Сүхбаатар аймгийн баруун ард сумын 1-р аяг Чахлант Канадын 129-ийн 2 тоотод оршин суудаг. За. За, суучих. За, шүүх хуралдааны бүрэлдэхүүн оролцогчийг зарлая. Өнөөдрийн иргэний шүүх хуралдааныг Сүхбаатар аймаг Бүхэлсүм дундын анхан шатны шүүхийн шүүгч Болормоо би даргалж шүүх хуралдааны нарийн бичгийн дарга Жамин Доржиг оролцуулан хийж байна. Бүрэлдэхүүн оролцогчдоос хуулийн заасан үндслээр татгалзах хүн байна. Байхгүй. За, хэргийн оролцогчийн эрх үүргийг тайлбарлая. Өнөөдрийн шүүх хуралдаанд Цэрэндорвын эрхэм нэхэмжлэгчээр нэхэмжлэгчийн итгэмжлэгдсэн төлөөлөгчөөр Э Ганжууржав оролцож байна. За, нэхэмжлэгч шүүхэд гаргасан нэхэмжлийн шаардлага дэмжих, өөрчлөх, татгалзах, эсгэх, багасгах эрхтэй. Мөн шүүх хуралдааны бүрэлдэхүүн оролцогчдод хуулийн заасан үндслээр татгалзах, шүүхэд хандаж санал хүсэлт авах, нотлох баримт гаргаж өгөх, шүүхэд үнэн зөв тайлбар мэдүүлэг өгөх, нотлох баримтыг шинжилэн судлахад оролцох, шүүхээс гарах шийдвэрийг эрс зөвшөөрөлт авзаалдах гомдол гаргах, шүүхийн шийдвэрийг өөрийн биеэр хүлээж авах үүрэгтэй. Эрх үүргээ ойлгосон уу? Ойлгосон. За, шүүх хуралдаанаар хэрэг хэлэлцэж эхлэхээс өмнө шүүхэд хандаж гаргаж өгөх бичгийн нотлох баримт байна уу? Байхгүй. За, байхгүй бол нэхэмжлэгчийн нэхэмжлийн шаардлагыг уншиж танилцуулъя. За, нэхэмжлэгч За, Цэрэндоров овогтой эрхэм миний бие малчнаар тэтгэвэрт гарах гэсэн боловч тухайн үеийн тоо бүртгэгч мал тоолгын ажилтны буруугаас миний 96-аас 2000, 2008, 2009 оны малын аль дансыг Эрхэмбаяр гэж миний нэрийг буруу бичсэн байна. Хүмүүс намайг Эрхэм гэж дууддаг боловч миний нэрийг бичихдээ Эрхэмбаяр гэж бичээд байдаг. Үүний улмаас миний ноос ноолуур тушаасан буцаад олголтын мөнгө дансаар орохгүй зэрэг бэрхшээл гарч байсан. Намайг нийгмийн даатгалын хэлтсээс малын А данс нэрийн зөрүүтэй учир шүүхээр нэрийн зөрүүгээ адилгуулах шаардлагатай гэсэн ийм Сүхбаатар аймгийн Баянделгүүр сумын хонгод багийн 96-аас 2000 он 2008 2009 оны малын А дансны жинхэнэ эзэмшигч нь Цэрэндорвын Эрхэмбаяр болохыг тогтоож өгнө үү гэсэн ийм нэхэмжлийн шаардлага гаргасан байна. За, энэ шаардлагаа дэмжиж байгаа юу? Дэмжиж байгаа. За, босож байгаад тайлбараа ярья. За, миний аав Цэрэндорвын Эрхэм нь Сүхбаатар аймгийн Баянделгүүр сумын Хонгор багт 8 дугаар анги төгсөөд одоо хүртэл тэр нутагтаа мал малж амьдарч байгаа. 1996-аас 2000, 2000-аас 2009 оны малын А данс нь А дансны нэр нь болохоор Цэрэндорвын Эрхэмбаяр гэж бичигдсэн байсан. Нутгийн хүмүүс нь бол манай аавыг Эрхэм гэж дууддаг боловч албан ёсны нэр нь Эрхэмбаяр гэж бичээд тийм нэрний зөрчил үүсээд байдаг. Иймэрхүү нэрний зөрчил олон удаа давтагдаж байсан. Жишээ нь одоо ноос ноолуур урамшууллын тушаахтаа хүмүүс Эрхэмбаяр гэж бичээд бас мөнгө төгрөг нь орохгүй бас хүндрэл учирч байсан. Мөн одоо гэхэд малын А дансан дээр мөн Эрхэмбаяр гэж бичээд ажилласан жил. Тэтгэврт гарах гэсэн боловч Эрхэмбаяр гэж бичээд одоо нэрний зөрүү үүсээд байгаа. Иймд малын А дансны 1996-аас 2000, 2000-аас 2009 оны А Эрхэм Ц Эрхэмбаяр гэж бичсэн малын А дансыг Эрхэмбаяр Эрхэм гэж тогтоож өгнө гэсэн хүсэлттэй байна. За. За, хувцас дээрх цугларсан нотлохоромжийг шинжилэн судлая. За, мэхэмжлэл байна. Тэмдэгтийн хураамжинд 70 200 төгрөг төлсөн баримт байна. За, мэхэмжлэгчийн иргэний үнэмлэх нь өгүүлбэр байна. За, энд гэрч асуулт хүсэлт байна. За, төрсний бүртгэлийн лавлгаа байна. Цэрэноровын эрхмийн, за, Үндэсний архивын сан тэмдгийн лавлгаа байна. Цэрэноровын Эрхэмбаяр, Загцэрэнгийн Должинсүрэн эхнэр Эрхэмбаярын Ганбаяр, Эрхэмбаярын Ганжуур. Жинхэнэ нэр нь Эрхэмбаяр юм биш үү? Лавлгаа нь Эрхэмбаяраар өгсөн биш тий? Тийм, яг иргэний үнэмлэх дээр бол Эрхэм гэж байгаа. За. Тэгээ ямар учиртай юм бэ одоо? Иргэний үнэмлэх. Төрсний гэрчилгээ нь хэн гэж байж вэ? Эрхэм гэж байгаа. За. Гэрлэсний бүртгэлийн лавлгаа нь байна тийм ээ. Тэр нь эрхэм нэрийг нь болохоор За. Хугацаа цэргээ энэ гэрлэлтийн бүртгэл дээр хэн Цэрэновын Эрхэм байна тийм. За, хугацаа цэргийн алба хаасан Эрхэмбаяр. За, Эрхэмбаярын мал малс 98-аас 2 он. За, 2000 2009 он. За, буй эрх зүйн харилцаа архивын тасгийн лавлгаа. Энэ хоёр лавлгааны эзэмшигчийг тогтоогоод өгöd байгаа юм тийм үү. За. За, мал тооллогоо байна. Малын данс. За, иргэний ерөнхий шүүхийн ажиллагааны баримтууд, за, гэрчийн мэдээлэл, гэрчээр Баянжаргалын Түвшинжаргал гэрчийн мэдээлэл өгсөн. За, ажиллагааны баримт, итгэмжил зэрэг нотлох баримтуудыг шинжилэн судлаа. Шүүх хурал завсарлагаас өмнө шүүхэд хандаж хэлэх зүйл байна уу? Байхгүй. За, шүүх хуралдаан түр завсарлая. Дахин үргэлжлэх шүүхэн шиг.